зөвхөн орон нутгийнхаа аймгийн онцгыг бас бүртгүүлээд аа тэгээд хүсэлтээ өгөөд тэгээд нийслэлээс тэр нь зөвшөөрөгдөөд одоогор бол одоо аймгаас нь татан авалт хийх гэж тусгайлан одоо юм нийтийн тээвэр гаргаад тэрэнд одоо жишээлбэл орж байгаа иргэдл аймаг руугаа буцах юм нөхцөл байдалтай байгаа. А яагаад гэхэлэр өнөөдөр хотын нөхцөл байдал илүү хүндэрч ирж байна. Хөл хоронд биш, тусгаарлалтанд биш байгаа иргэдээс халдварууд илэрч байна. Тэгэхээр энэ нөхцөлд тухайн одоо эрүүл байгаа аймаг орон нутагт өвчлөлийг дарахах эрсдэл байгаа учраас а одоо тэр иргэд аймагтаа бүртгүүлдэг нь ямар очиртэй гэхээр очоод аймаг тухайн иргэнийг 14 хоногийн хугацаанд батлан дааж өөрөөр хэлбэл одоо гэрийн одоо тусгаарлалтын дэглэмд юм уу одоо ийм дэглэмд 14 хоногийн хугацаанд байлгана гэсэн ийм баталгаатай одоо баталгааг үндэслэж орон нутг руу одоо иргэдийг гаргаж байгаа. А олон аймагуд одоо жишээл ингээд энэ баталгаагаа ингээд өгөөд ингээд иргэдэд авч байна. А тийм баталгаагүй бол иргэдийг Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. За одоогор бол нөхцөл байдалтай хамаарч энэ баг зэрэг ингээд чангараад байгаа. А ховын өөрсдийн унаагаар мөч жишээлбэл ингээд гарч байгаа иргэдийг аль болох хязгаарлаж энэ иргэдийг бол гаргахааргүй байгаа. Тэгэхээр зөвхөн аймагаас нь гаргасан тэр нийтийн тээврт тээврийн унаагаар иргэдийг аймаг руу буцаах тэнд нь очиж төлөөр өнөөдөг хэлмиг чанд байрах гэсэн ийм үндэслэлээр ийм нөхцөл байдлаар л иргэдийг аймаг руу гаргаж байгаа гэсэн. Аймагаас орон нутгийн хот руу ирэх зорчих хөдөлгөөнийг ер нь хэвээ явуухдах уу? Одоо явж байгаа энэ иргэдийг 14 хоног хязгаарлагдаад тэгээд ирэх сарын одоо дуустал магадгүй иргэ хоторч орж ирэхээс тэг ер нь хот руу орж ирэхийг хязгаарлалч чаа. Хязгаарлал. А одоо жишээлбэл тэнд очиж аймаг руу очиод буцаж одоо энэ чинь нэг иргэнийг ингээд аймаг орон нутг руу буцаана гэдэг нь бол бас одоо аймагтайгаа холбогдох гэх мэтэр маш их ерөөхдөө их олон ажил шатамжлаг дамжиж байгаа зэнь чинь хяналт тавихаас арга байхгүй. Тэгэхээр нэг иргэн ингээл олон гаргаж оруулаад ингээд яваадах нөхцөл байдал өнөөдрийн нөхцөлд бол тохиромжгүй байна. Ийм учраас эргэж хот руу орох хөдөлгөөнийн бол ерөөхдөө төр хязгаарлаж байгаа гэсэн. Тэгээд ч одоо 14 хоног тэндээ хөл хорионы дэглэмдээ иргэн байх хэрэгтэй болж штеп.